Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн практик сургуулийн төвөөс эргэлэн гаргаж буй иргэний эрх зүйн ээлжид нэгэн подкастын дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За энэ удаагийн дугаарыг 4-р төвшний клиник жовитан инх тэмүүлэн болон жавс манар хөдөлмөрийн гэрээг их сэдвийн хүрээнд энэхүү дугаарыг хөтлөн явуулах болно. За хөдөлмөрийн гэрээг их ерөнхий сэдвийн хүрээнд хоёр гол агуулгыг илүүтэй төлхөө ярахаар бид хоёр бэлтгэсэн байгаа. Нэгдүгээрт хөдөлмөрийн гэрээний талаарх хөдөлмөрийн тухай хууль зохицуулсан зохицуулалт. Хоёрдугаарт хөдөлмөрийн гэрээ байгуулж ажиллах хууль зүйн ач холбогдол нь яг юу юм бэ? Хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй ажилтны эрх ашигыг хэрхэн яаж хамгаалдгийг? Мөн цаашлаад хөдөлмөрийн гэрээтэй төсөөтэй иргэний эрх зүйн бусад гэрээнээс хөдөлмөрийн гэрээг яг яаж ялах вэ гэсэн агуулгаар ерөнхийдөө ярихаар бэлтгэсэн байна. Юун түрүүнд хөдөлмөрийн гэрээ гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Энэ талаар тодруулан авч үзье. Хөдөлмөрийн гэрээ гэдэг бол ерөнхийдөө нэг талаас ажилтан ажил олгогчийн тогтоосон хөдөлмөрийн төр дотоод журмын дагуу тодорхой ажил үүрэг гүйцэтгэх. Нөгөө талаас ажил олгогч нь хөдөлмөрийн үр дүнд нь тохирсон цалин үлсийг ажилтнанд олгох, мөн ажилтныг ажиллах хөдөлмөрийн нөхцөл боломжоор бүрэн хангах юм харилцан үүрэг хүлээсэн тохиролцоо гэж ойлгож болно. За тэгэхээр үүнээс үүдээд хөдөлмөрийн тухай хуулиар ажилтан яг ямар эрх хэдэлж ямар үүрэг хүлээдэг, мөн ажил олгогч нь ямар эрх хэдэлж ямар үүрэг хүлээдэг юм гэдгийг тодруулан авч үзэх шаардлагатай. Ажил олгогчийн хувьд бол хөдөлмөрийн дотоод журмыг баталж мөрдүүлэх, ажилтнаас хөдөлмөрийн гэрээгээр хүлээсэн ажил үүрэг гүйцэтгэхийг шаардах, ажилтан үүргээ гүйцэтгээгүй тохиолдолд хүлээлгэх эрхтэй. Ямар үүрэг хүлээж байгаа юм бэ гэхээр ажилтны хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн шаардлага тохирсон нөхцлөөр хангах, мөн хөдөлмөрийнх нь үр дүнд нь тохирсон цалин үлсийг олгох, ажилтны өмнөөс нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалыг бас төлөх үүрэг хүлээдэг байгаа. За энэ үүрэгтэй нь холбогдуулаад энэ үүргээ биелүүлэхгүй болвол ажил олгогчид яг ямар хариуцлага хүлээх юм бэ гэдгийг зөрчлийн тухай хуулиар зохицуулж өгсөн байгаа. Юу гэж зохицуулсан байдаг вэ гэхээр хөдөлмөрийн гэрээ байгуулсан өдрөөс эхлээд иргэнийг ажил авсан талаар ажил олгогч тушаал гаргаагүй, эсвэл нийгмийн даатгалын дэвтэр нээгээгүй, эрүүл мэндийн даатгалын дэвтэр нээгээгүй, аль эсвэл эрүүл мэндийн даатгал болон нийгмийн даатгалд нь зохих бичлэлт хийлгээж баталгаажуулаагүй тохиолдолд ажилтнанд учирсан хохирлыг нөхөн төлүүлээд хүнийг 150,000 төгрөгөөр, хуулийн этгээдийг сая 500,000 төгрөгөөр таргадаг байна. За жишээлбэл ажилтнанд учруулсан хохирлыг нөхөн төлүүлэх гэдэг дээр бол нийгмийн даатгалын хэдэн сараар төлөөгүй байгаа тохиолдолд нөхөн төлөх боломжтой. Зэргээр ажил олгогчийн үүргийг илүү баталгаажуулаад цаашлаад ажилтны эрхийг бас хамгаалж байгаа юм зохицуулалт гэж ойлгож байна. За тэгвэл ажилтан яг ямар эрх хэдэлж ямар үүрэг хүлээж байгаа вэ гэхээр ажилт нь аюулгүй ажиллагаа, эрүүл ахуйн шаардлагад нийцсэн хөдөлмөрийн нөхцлөөр хангуулахаар ажил олгогчоос шаардаж болно. Цалин үлс авах хэрэгтэй, амрах хэрэгтэй, өөрөө болон төлөөллийн байгууллагаараа дамжуулаад хөдөлмөрлөх эрх ашиг сонирхлоо хамгаалуулахаар эвлэлд нэгдэх буюу үйл төвчний эвлэлд нэгдэх тийм. Мөн хууль тогтоомжид заасан дагуу тэтгэмж авах, хөдөлмөрийн болон хамтын гэрээ хэлцээр заасан бус эрхээ эдлэх юм хэрэгтэй. Тэгвэл яг ямар үүрэг хүлээж байгаа вэ гэхээр ажил нь үнэнчээр хөдөлмөрлөх, хуулиар тогтоосон нууцад хамаарах байгууллагын нууцыг хадгалах, хөдөлмөрийн болон хамтын гэрээ, хөдөлмөрийн дотоод журмаар заасан аюулгүй ажиллагааны дүрмийг сахин биелүүлэх юм үүрэг хүлээдэг байна. За хуулиа ингээл ажилтны ажил олгогчийн эрх үүргийг яриа л байдаг. Гэтэл ажил олгогчтойгоо ажил тарах гол хөдөлмөрийн гэрээ байгуулах гал очингууд манайх хөдөлмөрийн гэрээ байгуулдаг шүү дээ. Манайх хөдөлмөрийн гэрээ байгуулахгүй чи шууд ажилд орчихоо. Энэ тохиолдолд тэгвэл яг яах ёстой вэ? Энэ тохиолдол айгүй их байдаг. Хүмүүс яг тэгдэм байлээ. Ажилд ороход анх хөдөлмөрийн гэрээ байгуулъя гэж санал тавихад манайх хөдөлмөрийн гэрээ байгуулдаггүй гэж байгуулсан. Одоо тэг ажилдсан. Гэхдээ одоо ингээд би цалин үлс авч чадахгүй байна гэдэг ийм их асуудал маш их гардаг. Тэгэнгүүт ажил олгогч бол байнгын ажлын байран дээр ажил хүнийг авахдаа заашгүй хөдөлмөрийн гэрээ байгуулах үүрэгтэй. За энэ үүргийг яг баталгаанд юу вэ гэхээр зөрчлийн тухай хуулиар ажил олгогч байнгын ажлын байранд хүнийг ажилд авахдаа хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй ажилуулсан тохиолдолд хүнийг 150,000 төгрөгөөр торгодог, байгууллага сая 500,000 төгрөгөөр юм торгодог. Иргэд энийг мэддэггүйгээс холбоотойгоор ажил олгогчид бас хөдөлмөрийн гэрээ байгуулахгүйгээр иргэдийн хөдөлмөрлөх эрх ашигыг зөрчдөг юм тохиолдол байдаг байна. Тэгвэл энийг хаана тустай? Цагдаад очиод торгуулна оногдуулахгүй. Цагдаад очих хэрэгтэй юу? Эхэнд очих хэрэгтэй юу? За яг энэ хүн болон байгууллага тавьж байгаа торгуулийг мэргэжлийн хяналтын улсын байцаагч тавьдаг. Тийм учраас хэрвээ ямар нэгэн байгууллага ажилтнаа хөдөлмөрийн гэрээ байгуулахгүй ажиллаж байгаа таны ажилд орох байгаа байгууллагч бас хөдөлмөрийн гэрээ байгуулахгүй гэдэг байгаа тохиолдолд таавал мэргэжлийн хяналтын газарт хандаад
Одоо энэ тухайн байгууллагын хүнийг тодорхойлж байгаа боловч цаашлаад энэ өөрөө нийгэмд ажил олгогч ажилтнтай зайлшгүй хөдөлмөрийн гэрээ байгуулдаг энэ жишгийг тогтоож өгнө гэсэн үг. Тэгээд одоо 19 оны байдлаар одоо статистикийн мэдээллийн нэгдсэн сангаас сая 200 мянган хүн одоо хөдөлмөр эхэлдэг гэсэн судалгаа гарсан байгаа. Эдгээр хүмүүс яг нийт ажил эрхэлж байгаа эдгээр хүмүүс яг хэдэн хөдөлмөрийн гэрээ байгуулж ажиллаж байгаа. Хэдэн хөдөлмөрийн гэрээ байгуулах ажиллаж байгаа нь бол тогтсон судалгаа байхгүй үдий ч хөдөлмөрийн гэрээ байгуулах ажиллаж байгаа тохиолдол бол маш түгээмэл байдаг. Ийм учраас иргэд өөрсдөө яг байгууллага өөрөө ажилтнтайгаа хөдөлмөрийн гэрээ байгуулах үүрэг хүлээдэг юм. Энэний өөрөө баталгаа нь юу юм гэдгийг мэдэж авснараа өөрсдийнхөө хөдөлмөр эрхийг хамгаална. Цаашлаад хөдөлмөрийн гэрээ байгуулдаг юм жишг тогтоох боломжтой. Үүнтэй холбоотойгоор хөдөлмөрийн гэрээ байгуулж ажиллахын ач холбогдол нь яг юу юм бэ? Энэ талаар илүү дэлгэрүүлж авч үзье. За, хөдөлмөрийн гэрээ байгуулснараа ажилтнанд ямар ашигтай вэ? Нэгдүгээрт албатан хөдөлмөр буюу хөдөлмөрийн мүлжлэгээс хамгаалагддаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр хөдөлмөрийн гэрээ байгуулах юм бол ажил олгогч тухайн хөдөлмөрийн гэрээнд заасан ажил албан тушаалыг гүйцэтгэхийг шаарддаг. Эндээс өөр ажлыг гүйцэтгэхийг шаардах эрх нь шаардаж болохгүй гэсэн үг. Хөдөлмөрийн гэрээ байгуулах юм бол. За, нөгөөдөгөр хөдөлмөрийн гэрээ нь ажил олгогчийн тэр дураараа зүй бус нөлөөллийг эрх хэмжээг нь хязгаарлаж өгдөг байна. За тэгвэл ажилтнанд яг ямар ашигтай вэ? Ашиг нь аваад үзье. Хөдөлмөрийн гэрээ байгуулах юм бол ажилтны өмнөөс ажил олгогч нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг төлдөг байна. За төлснөөрөө ямар ашигтай вэ гэхээр хожим тэтгэмж авах нөхцөл нь өөрөө бүрддэг байна. За тэгээд нөгөөтэйгөр хөдөлмөрлөх эрхийг ажил олгогчоос зөрчсөн тохиолдолд эрхээ хамгаалуулах, сэргийлэх боломж өөрөө бүрддэг байхаар хөдөлмөрийн гэрээ байгуулснаар. За тэгвэл хөдөлмөрийн гэрээнд ямар шаардлага тавигддаг вэ? Шаардлагын талаар аваад үзье. Хөдөлмөрийн гэрээнд одоо хэдийгээр талууд харилцсан одоо тохиролцох хэвээр хэдэж хөдөлмөрийн гэрээнд зайлшгүй тавигдах хэвээр гол нөхцлүүд гэж байдаг. Эдгээр гол нөхцлийг дуртаагүй бол хөдөлмөрийн гэрээ байгуулсан тооцогддог байна. За ямар гол нөхцөл вэ? Тус бүрт нь аваад үзье. Нэгдүгээрт ажлын байрны буюу албан тушаалын нэр. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ямар байгууллагад ямар албан тушаал эрхлэх вэ? Тэр талаар тусгана. За хоёрдугаарт ажлын байрны тодорхойлолтод заасан ажил үүрэг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тухайн албан тушаалын чиг үүрэг байнга хийх ажил. Тухайлах юм бол за би нэг байгууллагад одоо менежер хийх гэж орлоо тийм үү. Тэгвэл хөдөлмөрийн гэрээн дээр менежер ямар эрх хэдлийн ямар үүрэгтэй юм. Менежер яг юу хийх юм? Яг юу хийх юм? Менежерийн байнга хийх ажил нь өөрөө юу юм бэ? Энэ талаар яг хөдөлмөрийн гэрээнд бас тусгаж өгөх хэрэгтэй. Энэ нь ажлын байрны тодорхойлолт заасан ажил үүрэг байна. За 3 дугаарт үндсэн цалин буюу албан тушаалын цалингийн хэмжээг тусах хэрэгтэй байна. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тухайн албан тушаал хэдэн төгрөгийн цалинтай вэ? Тэр авах цалингаа хөдөлмөрийн гэрээнд тусах хэрэгтэй байдаг байна. 4 дугаарт хөдөлмөрийн нөхцөл. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ажил олгогч ажилтныг хөдөлмөрийн ая тухтай нөхцлөөр хангах үүргийг хүлээдэг. Өөрөөр хэлэх юм бол магадгүй би эмнэлэгт ажиллалаа гэж бодъё. Тэгвэл эмнэлгийн тэр тоног төхөөрөмж багаж хэрэгслийг ажил олгогч тасралтгүй хангаж өгөх хэрэгтэй байдаг. За нөгөөтэйгөр нэг хүнд нөхцөлд ажилладаг хүмүүс байгаа зү. Үйлдвэрлэлт ч юм уу. Тэдгээр хүмүүс яах ёстой вэ гэнэ? Үйлдвэрлэлийн тэр эрүүл мэндийн эрүүл ахуйн шаардлага нь байх ёстой хэмжээнээс хэтэрсэн тохиолдолд ажилтны эрүүл мэндэд ингээд сөргөөр нөлөөлөд байдаг. Энэ одоо сөрөг нөлөөллөөс ажил олгогч ажилтныг хамгаалах ёстой байдаг. Нэг осондоо хөдөлмөрийн нөхцөл гэхээр ажил олгогч ажилтныг яаж хамгаалах вэ? Яг яаж хамгаалах юм? Тэр талаар хөдөлмөрийн гэрээнд тусах хэрэгтэй. Ямар нөхцөлд ажиллаа гэдэг орчин нөхцөлийг бас тогтоох юм шүү дээ. За, эдгээр дөрвөн нөхцлөө дахиад нэгээр нь хэлэх юм бол нэгдүгээрт ажлын байрны буюу албан тушаалын нэр, хоёрдугаарт ажлын байрны тодорхойлолтод заасан ажил үүрэг, гуравдугаарт тэр цалингийн хэмжээ, үндсэн цалин, дөрөвдүгээрт хөдөлмөрийн нөхцөл. Эдгээр дөрвөн зүйлийг зайлшгүй тусгах шаардлагатай байдаг байна. Хэрвээ аль нэгийг л тохироогүй бол хөдөлмөрийн гэрээ байгуулсан тооцогддог байна. Үүнтэй холбогдуулаад нэг зүйлийг илүү тодорхой олох шаардлагатай. Энэ дээр одоо хөдөлмөрийн гэрээнд засах нөхцлүүдийн нэг болох ажлын байрны тодорхойлолт заасан ажил үүрэг. Ажил олгогч бол ажлын байрны тодорхойлолт заасан ажил үүргээс өөр ажил үүрэг гүйцэтгэхийг шаардаж болохгүй гэж заасан байна шүү дээ. Тэгвэл жишээ нь менежер ажилтны хүнээс нэгтлэн бодох бүртгэлийн ч юм уу те ямар нэгэн тоо бүртгэлтэй холбоотой юм хийгээ шаардахад ажилтан бол тэрийг заавал хийх үүрэггүй татгалзаж болно гэсэн үг. Хүмүүс мэдлгүйгээр
одоо тэр ажлын байрны тодорхойлолт заасан ажил үргээс гадна илүү өөр ажил ингээд хийгээд идэг. Энэ өөрөө нэг талаас бас хөдөлмөрийн мөлжлөг гэж ойлгож бас болох байхгүй юу? Тийм учраас ажилтан шууд татгалзах хол боломжтой. Ажил олгогч угаасаа өөр ажил шаардах эрхгүй байх нэ. За бас нэг ийм зүйл байна нэг шууд амьдрал дээр аваад үзэх юм бол шууд бэлэн нөө хөдөлмөрийн гэрээн дээр ажилтнуудыг гарын үсэг зурулдаг. За тэгээд нөө бэлэн хөдөлмөрийн гэрээн дээр гарын үсэг зурж байгаа тохиолдолд юуг анхаарах хэрэгтэй вэ гэхээр нөө саяны дурдсан хөдөлмөрийн гэрээний гол нөхцөл дөрвүүлээ байна уу? Энийг зайлшгүй шалгах хэрэгтэй. Энэ нэг ёсондоо юу гэлээд байгаа вэ гэхээр ажилтнаа тухайн байгууллагад ажилд орохдоо хөдөлмөрийн гэрээгээ заавалгүй бүтэн унших ёстой. Тий яг зөв. Нөгөө нэг хөдөлмөрийн гэрээг бол ажил олгогч ажилтан тохиролцож хийнэ гэсэн байгаа шүү дээ. Уг нь бол гэхдээ яг бодит амьдралд ихнээс ингээд шууд гэрээ өгөөд гар ус зурладаг. Хүмүүс шууд гар усгээ зурчдаг. Заавал хөдөлмөрийн гэрээтэйгээ бүтэн танилцах хэрэгтэй. Хэрвээ хөдөлмөрийн гэрээн дээр чинь тусгагдсан янз янзын одоо нөхцлүүд дээр нь танд одоо хүлээн зөвшөөрөх боломжгүй нөхцөл байгаа тохиолдолд ажил олгогчтой хэлээд энийг өөрчлөх санал тавих боломжтой. Ажил олгогчоос шууд ингээд бэлэн гэрээ тавьж байгаа нь өөрөө энэ бол танд шууд тулгаж байгаа гэж ойлгож болохгүй. Тэ ямар нэгэн байдлаар одоо өөрчлөх санал байгаа тохиолдолд хэлээд энийг өөрчлөх боломжтой байдгийг иргэд бас мэдэх хэрэгтэй. За ийм байдаг бахнэ. Тэгэхээр та бүхэн хөдөлмөрийн гэрээ байгуулахдаа тэгэр түрүүнд дурдсан дөрвөн гол нөхцөлийг дөрвөлнгийн одоо хөдөлмөрийн гэрээнд оруулах хэрэгтэй. Бэлэн гэрээн дээр гарын үсэг зурж байгаа тохиолдолд хөдөлмөрийн гэрээгээ бүтэн уншаад дөрвөн гол нөхцөл дөрвөлээ тусгагдсан байна уу? Эдгээр зүйлсийг харгалзан үзэж хөдөлмөрийн гэрээгээ байгуулах зүйтэй байдаг бахнэ. Яг зөв. За тэгвэл хөдөлмөрийн гэрээ яг ямар тохиолдлуудад байгуулах ёстой вэ? Энийг яг тодруулах зүйтэй. Тэгэхээр хөдөлмөрийн гэрээг нэгдүгээрт байнгын ажлын байранд байгуулах ёстой. Хоёрдугаарт тодорхой хугацаагаар ажиллах үед, гуравт цагийн ажил хийж байгаа үед хөдөлмөрийн гэрээг байгуулах боломжтой байдаг байна. Цагийн ажил хийж байгаа үед бас хөдөлмөрийн гэрээ байгуулах боломжтой гэдэг зохицуулт нь бол иргэд төдийлөн мэддэггүй. Цагийн ажил ялангуяа нэг оюутны үеийн хувьд одоо хичээлийн бос цагаараа цагийн ажилдаа зөөгч ч юм уу те маш олон ажил хийдэг. Энэ тохиолдолд хөвчлэн цаг одоо хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй байдаг. Энэ нь өөрөө цаашлаад одоо оюутнууд ялангуяа тийм асуудал байдаг. Цалин буухгүй байна. Цалингаа авч чадсангүй гэдэг асуудал яригддаг учраас цагийн ажил хийж байгаа тохиолдолд ч гэсэндээ хөдөлмөрийн гэрээ байгуулах боломжтой байдаг гэдгийг анхаарч үзэх шаардлагатай. За мөн хөдөлмөрийн гэрээг хугацаатай болон хугацаагүй байгуулдаг. Тэгэхээр хөдөлмөрийн гэрээг хугацаагүй байгуулна гэдэг нь юу вэ гэхээр талууд анханасаа хугацаад ямар нэгэн хугацаа тохиролцоогүй бол тухайн хөдөлмөрийн гэрээг хугацаагүй байгуулсан гэж үздэг. Өөрөөр хэлэх юм бол яг хизээ хөдөлмөрийн гэрээг цуцлах хэсэг нь тодорхойгүй гэсэн үг. Ямар нэгэн хугацаа тохироогүй байна. За хөдөлмөрийн гэрээг хугацаагүй байгуулснараа ажилтан болон ажил олгогчийн санаачлагаар хизээд ч хөдөлмөрийн гэрээг цуцлж болдог. Хугацаагүй хөдөлмөрийн гэрээний зохицуулалт юм байдаг. Нөгөө төгөөр байнгын ажлын байранд ажилтан ажиллуулахдаа заавалгүй хөдөлмөрийн гэрээг хугацаагүй байгуулах шаардлагатай байдаг. За байнгын ажлын байр гэж тэгвэл юу хэлээд байгаа юм бэ? Ажлын цагийн 50%-аас дээш цаг өнгөрч ажиллаж байх юм бол тухайн ажлыг байнгын ажлын байр гэж үздэг. Тэгэхээр энэ дээр яг ажлын цаг гэдэг асуудал одоо тий нэр томьёо гарч ирж байгаа. Ажлын цаг гэдэг бол яг хөдөлмөрийн тухай хуулиар 7 хоногийн ажлын цаг бол 40 цаг хүртэл байна. Ердийн ажлын өдрүүдийн үргэлжлэх цаг бол 8 цаг байна гэж тогтоосон байгаа. Тэгэхээр байнгын ажлын байр гэдэг бол тухайн одоо 8 цагийн талаар буюу одоо 4 цагаас дээшээ хугацаагаар тухайн ажлын байранд суугаад ажлаа одоо хийж байгаа тохиолдолд энэ бол байнгын ажлын байр болно гэсэн үг. За хөдөлмөрийн тухай хуулиар бол ажлын цагийг ерөнхий байдлаар 7 хоногийн дээдлэн 40 цаг, өдрийн 8 цаг гэж тогтоосон байгаа. Тухайн ажилтны одоо онцлог гэх үү. Тэрийг одоо харгалзаад бас хугацаа нь арай өөрөөр тогтоосон байх боломжтой байдаг. Жишээлбэл 14-өөс 15 насны ажилтнанд 30 цаг хүртэл байх ёстой 7 хоногт. 16-аас 17 насны болон хөгжлийн бэрхшээлтэй ажилтны хувьд бол 7 хоногийн хамгийн дээд цаг нь 36 цаг байдлаар одоо тийм тогтоосон байгаа хуулиараа. Мөн хөдөлмөрийн стандарт болон мэргэжлийн байгууллагаас хийсэн үнэлгээг нь баримтлаад ажлын байрны одоо хэвийн бос нөхцөлийг эрх бүхий байгууллага ингээд тогтоосон байгаа жагсаалт гаргаад энэ жагсаалтыг нь харгалзаад ажил олгогч нь одоо ажилтныхаа ажлын цагийг бас богиносгох боломжтой. Одоо энэ дээр жишээ нь одоо эмнэлэг дээр нөгөө нэг рентген зураг авдаг инженерүүд аваад үзэх юм бол энэ бол хортой нөхцөлд ажиллаж байгаа жижиг болно гэсэн үг. Тэгэхээр нөгөө нэг рентгений одоо эмчнэр нэгт ээлжээр ажилладаг
ажлын цагт богинохон байдаг нь одоо жишээ нь үнэтэй холбоотой гэж үзэж болно. Мөн одоо үйлдвэр дээр мэрэгжил эзэмшүүлэх, мэрэгжил дэвшлүүлэх сургалтанд хамрагдж байгаа ажилтны хувьд бол ажлын цагийн суралцж байх хугацаанд нь ажил олгогчоос бас богиносгож өгөх юм үүрэгтэй байдаг байна. Тэгэхээр ажилтан мэдээж 7 хоногийн 40 цаг хүртэл ажиллах нь байна. Гэхдээ одоо бас үйлдвэрийн дадлага ч юм уу тийм мэрэгжүүлэх сургалтанд хамрагдж байгаа тохиолдолд ажил олгогчоос энэ хугацааг нь багасгаж болно гэсэн үг. За тэгвэл хугацаатай хөдөлмөрийн гэрээ гэж юу хэлээд байгаа юм бэ? Энэ талаар авч үзье. Хугацаатай хөдөлмөрийн гэрээ гэдэг нь анх байгууллагатай хугацаа тогтоосон бол ерөнхийдөө хугацаатай хөдөлмөрийн гэрээ гэж ойлгоод байгаа. Өөрөөр хэлэх юм бол ажилтан ажил олгогч хоёр за 3 сарын хугацаатай хөдөлмөрийн гэрээ байгуулж шүү гэж харилцан тохиролцсон бол энэ бол хугацаатай хөдөлмөрийн гэрээ байх нэ. За тэгээд гэрээ болгонгоос хугацаатай байгуулах уу гэвэл бас энэ нь бол өрөөсгөл ойлголт. Хугацаатай хөдөлмөрийн гэрээ байгуулах тохиолдлууд гэж байдаг. Энэ нь ямар тохиолдлууд вэ гэхээр за мэдээж хэрэг ажил нэгдүгээрт ажил албан тушаал нь хэвээр хадгалагдаж байгаа ажилтны оронд ажиллах ажилтнаа эзгүй байгаа ажилтныг ажилдаа эргэж орох хүртэл нь өөр нэг хүнтэй хөдөлмөрийн гэрээ хугацаатай байгуулж болдог байна. Тэгвэл байнгын ажлын байранд хөдөлмөрийн гэрээг ажил олгогч болон ажилтан хоёр харилцан тохиролцсноор хөдөлмөрийн гэрээг хугацаатай байгуулж болдог байна. Тэгэхээр нэгдүгээр гэх юм бол ажилтан ажил олгогч хоёр харилцан тохиролцсноор хугацаатай байгуулах нь, хоёрдугаарт эзгүй байгаа ажилтныг эргэж орох хүртэл нь өөр нэг этгээдтэй хөдөлмөрийн гэрээг хугацаатай байгуулж болдог байна. За мөн нэмэлтээр туршилтын хугацаагаар ажиллаж байгаа тохиолдолд бас хугацаатай байгуулан туршилтын болон дагалдангаар ажиллаж байгаа тохиолдолд хөдөлмөрийн гэрээг хугацаатай байгуулдаг байна. Туршилтын болон дагалдангаар ажиллаж байгаа тохиолдолд дээд хугацаа нь 3 сар хүртэл байх ёстой гэдэг. Энд дээр нэг асуулт байна. Анх хөдөлмөрийн гэрээ байгуулахдаа туршилтын хугацаа гэж огт тохироогүй гэж аахгүй манай найз хөдөлмөрийн гэрээ байгуулсан чинь. Тэснэ дараад нь нэг цалин өстэй холбоотойгоор ингээл асуудал гараад ирсэн чинь. Яг 2 сарын хугацаатай туршилтаар аваад энээс хоошоогоо чи яг үндсэн ажилтан болсон гэсэн гэж байгаа байхгүй юу? Ингэж яг болох уу? Болохгүй. Туршилтын хугацаагаар ажиллаж байгаа тохиолдолд заавалгүй анх харилцан тохиролцох ёстой. Хэрвээ тохиролцоогүй бол зүгээр л хугацаагүй гэрээ байгуулсан байна. Тэгэхээр анханасаа туршилтын хугацаатай шүү. Энэ нь яг туршилтын хугацаа. Энэ туршилтын хугацаа дууснараа чи өөр үндсэн ажилтан болно гэж тохироогүй бол туршилтын хугацаа дагалдангаар ажиллуулаагүй гэж үзэх нь. За яг тийм. За тэгээ түрүүнд дурдсан эзгүй байгаа ажлын байр тэр нөө ажлын байр нь хэвээр хадгалагдаж байгаа ажлын байр гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Энэ талаар илүү дэлгэрүүлэн үзвэл за энэ дэр болохоор хөдөлмөрийн тухай хуулиар ажлын байр нь хадгалагдаж байгаа ажлын байр гэдэгт яг ямар тохиолдол орох юм бэ гэж заагаад өгсөн байгаа. За энд нь болохоор төрийн байгууллагын сонгуульд үүрэг 3 сар хүртэл хугацаагаар гүйцэтгэж байгаа. Одоо тий сонгуульд явцсан байгаа тохиолдолд яг 3 сарын хугацаанд бол тухайн хүн өөр ажил дээр байхгүй байсан ч гэсэндээ тухайн хүний ажлын байр нь хадгалагдаж байна гэсэн үг. За мөн ээлжийн амралтай байгаа. Энэ бол бас ойлгомжтой. Мөн эмнэлгийн шинжилгээ хийх донорын үүрэг гүйцэтгэх эмчийн магадлагаагаар буюу акт болон захиргааны чөлөөтэй байгаа тохиолдолд тухайн ажилтны бас одоо ажлын байр хэвээр хадгалагдаж байна гэж үзэх нь. Мөн жирэмсний болон амралтсны амралттай болон хүүхэд асрах чөлөөтэй байгаа тохиолдолд бас орж байгаа. Мөн хамтын гэрээ хэлэлцээр байгуулах хэлэлцээ ихэд болон хууль тогтоомжийн дагуу зохион байгуулагдаж байгаа ажил аялалд оролцож байгаа. Тохиолдолд ажлын байр хэвээр хадгалагдаж байдаг шүү. Энийг яг одоо ажилчид өөрсдөө мэддэггүй. Энийг сайн анхаарах хэрэгтэй. За мөн цэргийн дадлан дуудах хуудас одоо авсан ажилтныг цэргийн жинхэнэ албанд татсан гэдэг одоо тэр зэрэг татлан комиссын шийдвэр гартал тухайн хүний бас ажлын байр нь хэвээр хадгалагдаж байна гэсэн үг. За тэгш зэрэг одоо тохиолдлуудыг бүгдийг одоо жагсааж өгсөн байгаа. За жишээлх юм бол нөө жирэмсэн эмэгтэй тэр нэг жишээ байна. За жирэмсэн эмэгтэй оронд төр ажилд орох гээд ажил олгогч дээр очлоо. Тэгэх юм бол хөдөлмөрийн гэрээг хугацаатай байгуулж болох нь. За ямар хугацаагаар вэ? Энэ нь хөдөлмөрийн тухай хууль заасны дагуу 120 хоног буюу 4 сарын хугацаатаар жирэмсэн эмэгтэй оронд орж байгаа бол 4 сарын хугацаатаагаар хөдөлмөрийн гэрээ байгуулж ажиллах нэ. Нөгөө жирэмсэн эмэгтэй үед яг жирэмсэн эмэгтэй 60 хоногийн чөлөө жирэмсэн байх хугацаанд нь хүүхд харах чөлөөнд нь бас 60 хоног хугацааг хөдөлмөрийн тухайлаар зохицуулдаг учраас дээдл нь одоо 120 хоногоор буюу 4 сарын хугацаагаар бол гэрээ байгуулж байна гэж бас ойлгож болох нэ. За тэгээд хугацаатай хөдөлмөрийн гэрээ байгуулж байгаа тохиолдолд анхаарах ёстой зүйл нь ажил олгогчийн нэг шахалт дарамт байх ёсгүй ямар нэгэн гадны нөлөөгүй хоёр хоорондоо харилцан тохиролцоод хөдөлмөрийн гэрээг хугацаатай байгуулж болох нь. Хугацаатай байгуулах ёстой байх нэ.
За энэ хүртэлх ярьсан зүйлээ эргээгээд хараад үзэх юм бол хөдөлмөрийн гэрээг заавалгүй байгуулах хэрэгтэй байх нь хөдөлмөрийн гэрээг байгуулахдаа гол нөхцлөө тохирох хэрэгтэй, хугацаатай болон хугацаагүй байгуулна гэдгээ тохирох хэрэгтэй гэдэг юм байна. Эргээгээд ингээ хөдөлмөрийн гэрээг байгуулснараа ажилтны эрх ашигыг хамгаалах нэг баталгаа нь өөрөө хөдөлмөрийн гэрээ болж өгдөг юм байна. Тэгвэл хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй ажилласан ажилтны эрх ашиг хэрхэн яаж хамгаалагддаг юм бэ? За энэ талаар ярихад бол ажил олгогч нь хөдөлмөрийн гэрээ байгуулахгүйгээр ажилтнаар ажил өрөө гүйцэтгүүлсэн байгаа тохиолдолд одоо тэдний хооронд маргаан гарч болно тийм үү? Ямар нэгэн тэр маргааныг бол хөдөлмөрийн тухай хуулийг баримтлан шийдвэрлэх боломжтой. Харин хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй нь ажилтны буруугаас болсон тогтоогдох юм бол маргааныг хөдөлмөрийн тухай хуулиар биш иргэний хууль магадгүй нөгөө гим хорын ч юм уу зохицуулалтын дагуу шийдвэрлэх боломжтой. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр хөдөлмөрийн тухай хуулийг баримтлан шийдвэрлүүлж чадахгүй байна гэдэг нь өөрөө ажилтан хөдөлмөрлөх эрх ашигаа бүрэн хамгаалах боломжгүй гэсэн үг. За тэгвэл ажилтны буруугаас болоод хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй гэдэг нь магадгүй ажил олгогч хөдөлмөрийн гэрээ байгуулахдаа санал тавьсан ч юм уу те байгуулах гэхэд нь ажилтан хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй байгуулах сонирхолгүйгээр ажилласан зүгээр байгуулах саналыг хүлээж аваагүй байх энэ тохиолдолд ажилтны өөрийн буруугаас гэж үзэх боломжтой. Үүнийг бас анхаарах хэрэгтэй. За тэгвэл хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй ажилуулсан байгаа тохиолдолд хөдөлмөрийн тухай хуулиар маргааныг баримтлан шийднэмлээ гэдэг байгаа шүү дээ. Тэнгууд хөдөлмөрийн гэрээ байгуулсан байгуулаагүй хоёрын хооронд ялгаагүй юм шүү гэж бодогдож магадгүй. Энэ дэр хамгийн гол том ялгаа нь хөдөлмөрийн тухай хууль бол одоо тэр ажил олгогч ажилтны хоорондын харилцааг зохицуулж байгаа юм ерөнхий зохицуулалт болж өгдөг гэсэн. Хөдөлмөрийн тухай хууль хөдөлмөрийн гэрээгээр нь болохоор ажилтны яг ямар ажил хийх юм, яг ямар үүрэг хүлээж байгаа, хэдэн төгрөгийн цалин авах юм. Одоо энэ үүргээ биелүүлээгүй тохиолдолд ямар хариуцлага хүлээж байгаа, ажил олгогч буцаагаад ажилтны өмнө ямар эрх хэдэлж, ямар үүрэг хүлээж байгаа юм бэ гэдэг нарийвчилсан зохицуулалт байгаа учраас маргааныг одоо магадгүй шүүгээ шийдвэрлэж байгаа тохиолдолд гэрээгээ барай шийдвэрлэхэд ажилтны эрх ашигыг хамгаалах боломжтой байдаг. Жишээ нь одоо ийм шүүхтэр нэг ийм шийдвэр байна л да. Цэцэрлэгийн багш ихээр одоо ажилд орсон байгаа. Гэхдээ хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй ажилласан. Тэгээд цалин үйсэн ууг нь бол амаар тохирсон. Ингээ явж исэн. Тэнгууд ингээд сар болгонд бууж байгаа цалингийн хэмжээ нь маш тодорхойгүй байсан. Зарим сард 195 мянган төгрөг. Өөр нэг сард 40 мянган төгрөг өгсөн. Зарим сард нь 260 мянган төгрөг төлсөн. Ингээд юм тогтворгүй явж байгаад заримдаа бүр ингээд зарим саруудад бүр ингээд цалин олохоогүй. Тэг ингээд маргаан гараад дахиад бас нөгөө нэг нийгмийн даатгалд буцаагаад нөхөн бичэлт хийлгийа гэдэг юм хэмжил гаргасан чинь за шүүхээс бол хөдөлмөрийн тухай хуулийг бол баримтлан шийдвэрлэх гээд байгаа. Гэхдээ яг хэдэн төгрөгийн цалин тохирсон тодорхойгүй. Яг хэдийд ажилд орсон тодорхойгүй. Тэг хэдий хүртэл ажиллаж агаад дунд нь ажиллахаа болсон юм уу, болоогүй юм уу гэдэг нь тодорхойгүй. Талуудын ярьж байгаа тайлбар нь зөрөөд байдаг. Энэ тохиолдолд бол хөдөлмөрийн тухай хуулиа барьсан ч гэсэндээ одоо бүрэн ажилтны эрх ашигыг хамгаалж чадахгүй байгаа байхгүй юу? Жишээ нь цалингийн аваад үзэхэд тэр хоёрд одоо ажилтан ажил олгогч нь 700 мянган төгрөгөөр тохирсон байсан. Энэ нэрс тогтоогдож чадахгүй болонгот ямар ч байсан хөдөлмөрийн үлснээс хөлний доод хэмжээнээс дээшээгээ тогтоосон байна гэд шүүгч жишээ 420 мянган төгрөгөөр тогтоогоод өгөхөд цаана 220 мянган төгрөг гэж юм алдагдал ингээ гарч байгаа учраас ажилтны эрх ашигыг бол бүрэн хамгаалж чадахгүй. Гэхдээ тодорхой хэмжээгээр хамгаалах бол боломжтой байх вэ. Тэгэхээр хөдөлмөрийн гэрээ нь өөрөө маш нарийн зохицуулалтыг агуулдаг байх нь тухайлах юм бол одоо нүг за хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй ажилтан ингээд зөрчил гаргаад ажилласаа халагдцсан. Тэгсэн чинь нүг хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй болохоор яг юуг ноцтой зөрчил гэж тооцогдох юм. Юуг ноцтой зөрчил гэж тооцогдохоо нөгөө анханасаа хөдөлмөрийн гэрээ тохироогүй болохоор ажил олгогч нь шүчийн ноцтой зөрчил гаргасан гэж чамайг ажлаас халлаа. Хэрвээ анханасаа хөдөлмөрийн гэрээ байгуулад ноцтой зөрчил гэдэгт юуг хамааруулад аваад үзэх юм. Хэрвээ тэрийгэ тохирчихсан бол ажилтан магадгүй ажлаас халагдахгүй байх ёстой байсан. Тэгэхээр хөдөлмөрийн гэрээ нь ажилтныг хамгаалах баталгаа нь болж өгдөг байна. За мөн түнчлэн хөдөлмөрийн гэрээ иргэний эрх зүйн зарим гэрээтэй маш төсөөтэй байдаг. Үүнийг ялгаж чадаагүй улмаас иргэд маш төөрөлддөг. Тэгэхээр бусад гэрээнээс ялгах шаардлага зайлшгүй гардаг. Нөгөө бусад гэрээ гэдэг нь ажил гүйцэтгэх гэрээ, өсөөр ажиллах гэрээ ч юм уу. Эднээс заавал ялгах шаардлага гардаг байна. Гэрээний дагуу ажиллаж байгаа бол хөдөлмөрийн тухай хуулиар зохицуулагдана гэж ойлголт яваад байдаг.
Энэ нь бол маш буруу ойлголт. Өөрөөр хэлэх юм бол нөгөө хөлсөөр ажиллах гэрээний дагуу ч юм уу ажил гүйцэтгэх гэрээний дагуу ажиллаж байгаа. Тэгэд энэ яг энэ гэрээний дагуу ажиллаж чинь гэдгээ мдээгүй болмаас хөдөлмөрийн тухай хуулиар одоо маргаан үсгэмэл хөдөлмөрийн тухай хуулиар зохицуулагдана гэж бодоод байдаг. Энэ нь өөрөө маш буруу зүйл. Тэгэхээр энэ хөлсөөр ажиллах гэрээ, ажил гүйцэтгэх гэрээ, хөдөлмөрийн гэрээ нь өөрөө тусдаа үр дагавар үүсгдэг, тусдаа тусын хуулиар зохицуулагддаг гэрээнүүд. Тэгэхээр энэ гурван гэрээг яаж ялгах вэ? Хэрхэн яаж ялгах нь зүйтэй вэ? Яа энэ талаарх ялгааг илүү дэлгэрэнгүй гаргаад өгөөч. За, ажил гүйцэтгэх гэрээ, хөлсөөр ажиллах гэрээ, хөдөлмөрийн гэрээний ингээд иргэдэг гол төрөлдүүлээд байгаа юм болохоор нэг талаас нэг талд нь байгаа одоо захиалагч юм уу те ажил гүйцэтгүүлж байгаа хүн ажил олгогч, ажил гүйцэтгэж өгж байгаа хүн ажилчин шиг ингээд харагдаад байдаг. Яг ингээд харахад ерөнхий байдлаар харахад ингээд илүү одоо ингээд дотгоч нь ороод хараад үзэх юм бол хөдөлмөрийн гэрээнд бол ажил олгогчийн багаж хэрэгсэл буюу байгууллагын дотоод журам гаргаж өгж байгаа ажлын байран дээр нь тий тухайн ажлын байрны тусгай норм нормативын дагуу ажил үүрэг гүйцэтгэдэг. Харин ажил гүйцэтгэх гэрээний хувьд бол захиалагч үүрэг гүйцэтгүүлэгч хоёрын одоо тий хинийх нь багаж хэрэгслээр хаана яаж ажил гүйцэтгэх юм бэ гэдгийг бод ерөөсөө талууд л тохиролцоол одоо гүйцэтгэдэг ялгаатай. Мөн түнчлэн ажил гүйцэтгэх гэрээнд болохоор нийгмийн даатгалыг захиалагч төлөхөөр талууд тохиролцоогүй л болвол одоо нийгмийн даатгалыг захиалагчаар төлөвлөхээр шаардах ямар ч боломжгүй байдаг. Эсвэргээрээ хөдөлмөрийн гэрээгээр бол талууд тохиролцсон эсгээс үл хамааран ажил олгогч нь нийгмийн даатгалыг хууль засаа дагуу заавал төлөх шинжтэй байдаг. Энэгээр одоо ялгаатай. За, хөлсөөр ажиллах гэрээний хувьд аваад үзэх юм бол хөдөлмөрийн гэрээ одоо иргэний хөлсөөр ажиллах гэрээний субъектууд буюу одоо тэр ажил гүйцэтгүүлж байгаа, ажил хийж байгаа талууд нь бол адилхан төсөөтэй. Мөн гэрээний зүйл, нийгмийн даатгах төлөх журам зэрэг нь бол адилхан байдаг. Харин ажлын байр, гэрээний хугацааны үргэлжлэх хугацаа, цалин хөлс, ажил гүйцэтгэж байгаа байдал буюу тэр нөгөө ажил гүйцэтгэх дэглэм, гэрээ цуслагдах журам зэрэг нь бол өөр үүдэг. Тухайлаад авч үзэх юм бол хөдөлмөрийн гэрээнд ажилтнанд олох цалин хөлсний хэмжээг талууд тохиролцдог. Гэхдээ энэ нь Монгол Улсын засгийн газраас баталж байгаа хөдөлмөрийн хөлсний доод хэмжээнээс дээшээ байх ёстойгоор хууль зохицуулсан байгаа. Мөн одоо тухайн одоо тэр 1 сарын хугацаанд ажилтны цалин 20-3 удаа тий 20-с дээш удаа хувааж олгохоор зохицуулсан байдаг. Харин хөлсөөр ажиллах гэрээнд бол одоо хөлсний хэмжээг талууд өөрсдөө тохиролцож тогтооно. Мөн ажил дуусны дараа хэвчлэн одоо хөлсөөр ажиллах гэрээний одоо хөлсийг өгдөг. Иймэрхүү өөр зохицуулалттай байдаг. Тэгвэл хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ хэд байгаа юм бэ? Түрүү ярьсан. 2020 онд одоо батлагдсан хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ бол 420 мянган төгрөгөөр тогтоогдсон байгаа. Тэгэхээр хөдөлмөрийн гэрээгээр бол талууд цалин үсэг тохиролцохдоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээнээс доошоо ерөөс тогтоож болохгүй дээшээгээ байна. Хэд байх нь бол талууд тохиролцсон. Сая ч байсан болно тий. 600 мянга гэдэг юм уу? Нэг хөвчний хиймхүү байдлаар тогтоодог. За. Ийм байх нэ. Тэгэхээр иргэд та бүхэн яг ямар төрлийн гэрээ байгуулж ажиллаж байна вэ гэдгээ сайтар мэдэх нь зүйтэй. Хэрвээ та магадгүй хөлсөөр ажиллах гэрээний дагуу ажиллаж байгаа бол хөдөлмөрийн тухай хуулиар маргаан үссэн тохиолдолд хөдөлмөрийн тухай хуулиар бол зохицуулагдахгүй. Иргэний хуулиар бол зохицуулагдана. Тэгэхээр яг ямар төрлийн гэрээ байгуулж байна вэ? Энийгээ сайтар мэдэх нь зүйтэй. Тэгээ одоо жишээ нэг байшин бариулах гад ч юм уу гэрээ байгуулад нэг хүнтэй байшин байгуулсан чинь тухайн маш олон одоо сар хугацааны туршид ингээд байшингийн барьж өгч явахдаа хөдөлмөрийн гэрээ байгуулсан байна гэж бас бодоод ээж болох юм. Тэр нь бол үгүй. Та ажил гүйцэтгэх гэрээ байгуулад ажиллаж байгаа учраас энэ нь бол одоо бүх зохицуулалт нь ондоо жишээ нийгмийн даатгал бол төлж өгөхгүй байх нь шүү дээ. Энийг бас иргэд маань анхаарах хэрэгтэй гэдэг үүднээс иргэний эрх зүйн босоод гэрээдээ бас ялгааг нь багхан ч гэсэндээ ярьлаа. Энэ бүрээд энэ дугаар маань өндөрлөхөд бэлэн болоод байна. Та бүхэн хөдөлмөрийн гэрээтэй холбоотой асуудлаар багхан ч гэсэн мэдээлэл авсан байх гэж найдаж байна. Уг асуудлаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл мөн зөвлөгөөг авахыг хүсвэл Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн нэг давхарт байрлах эрх зүйн туслалцаа үзүүлэх төвөөс өглөөний даваагаас баасан гарагийн өглөөний 9 цаг 20 минутаас 17 цаг 30 минут хүртэл ирж мөн төлбөргүй зөвлөгөө авах боломжтой шүү. Анхаарлаа хандуулсан явдалд баярлалаа.